Монгол улсын ерөнхийлөгчийн залгаар өнөөдөр сэтгүүлч нийтлэлж Монцом агентлагийн дарагасан Авиан Баатар хоёыг Монгол улсын соёлын гав үзэсгэлэн химээх хүндтэй цолоор шагнууллаа. Торгууд авахт Авиан Баатар хоёг нь 1999 онд Жамьян гарвын нэрэмжит Их Монгол Дорон Тахны дээд сургуулийн сэтгүүлзүүн ангид суралцаж төгсөөд 2010 оны хүртэл 25 дугаар сувг телевизэд сурвалжлагчаас нь эхлээд мэдээний албаны даргаар ажилласан юм. Үүний дараагаар 2012-оос 2016 онд үндэсний мэдээллийн Монцом агентлагийн даргаар ажиллаж байгаад өдгөө чөлөө дуран бүтээлч нийтлэлчийн ажил эрхэлж байна. Хэвлэл мэдээллийн салбарт заа баярлаа. 20 гаруй жил ажиллаж байна. За телевиз, радио, сонин мэдээллийн агентлаг гэдэг ер нь бол телевиз сэтгүүл зөв бүх салбар дээр ажилласан байна. За тэгээд мэдээнд явахаас эхлээд одоо нийтлэл бичих хүртэл бүх төрлийн жанраар бичиж сурвалжилж үтсэн байна. Яг энэ мэрэгжлийн эзэмшлийн тэгх үүрэгтэй л дээ. Тэгээд тэрнийхээ дагуу хийсэн одоо бүтээсэн олон төмөрийн мэдээлсэн энэ бүгдийн маань одоо хуучны хэлгээр бол төр засгаас өндрөөр үнэлж төрөл өндрөөр л үнэлж байгаа. Тийм учраас энэ шагналыг гадуулсан тул их баяртай байна. Их талархаж байна. Нэг талаас бол төрийн үнэлгээ, нөгөө талаас бол энэ үзэгч уншигч олон энэ олон нийтийн дэмжлэг шагналсан төрийг олон нийт сонгож л одоо бий болгож байгаа шүү. Тэгэхээр дандамаа энийг бол олон нийтийн шагнал гэж би зөвөр боддог. Тийм учраас тэр тусмаа энэ шагналыг өгч байгаа олон нийтэд их баярлаж талархаж байна. Тэрбээр нэрийн мартагсад цогт чандмын ирэлт, мартагдсан бэлэгдлүүд зэрэг судалгааны бүтээлүүд тойруулснаас гадна түүний Монголын нийгэм, улс төрийн өнөөгийн байдлыг хуурц, ил тодор эрен сурвалжилж бичсэн нийтлүүд нь Монголд ардчилсан хүнлэг нийгэм цогцлоох үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэхийг хүсэгч хүн бүхний итгэл үнэмшлийг төрүүлдэг билээ.